байгаль орчны яамнаас бас асууя. Хөдөөжмийн сайд байгаа тэр энэ баруун аймагуудын хил орчин мэсийн отрын асуудал байна хүнд. Яг хил орчим хамгаалалттай газар одоо яг оторд гарахгүй болохой байлаа зөвшөөрөл олгохдохгүй байна гэдэг чинь хил хамгаалах ерхий газартай хамтраад энэ Кичнээ аймгаас юм зөвшөөрөл ирсэн бол тэрийг шийдсэн асуудал байна уу? Батбатар сайд. За 6 номер дээрээс хариулж байгаа. Тэрээр нэр мэдчихэн дээр. 6 номер энэ жилийн үйлчлэлтийн бэлтгэл ажилтай холбогдоогоор тусгай хамгаалалттай газарт 230 гаруй мянган малыг байршуулахаар шийдвэр гарсан байгаа. 23 хамгаалтын захиргаанд байгаа. Аймгаар хэлэх үү? Энэгүй сайд нэм ширүүлээ. За тусгай хамгаалалттай 23 захиргааны хариуцлагын бүсэд саяны хэлдгээр нь 230 мянган мал орж өвлжөхөөр зогсуулт хийж байгаа. За мөн хөлийн зэрэг ерөнхий газартай хамтран ажиллаж байгаа. Хөлийн бүсэд оруулах малын тоог орон нутагтай хамтраад ямар нэгэн хүндрэл гарахгүйгээр зохион байгуулж байгаа. Энд бас хөлийн бүс рүү нэлээд гол мал шилжинэ. За мөн отрын 9 бүс нутагт нэг 900 мянган толгой мал хүлээж авах бэлэг буюу бэлчээрийн даац тай гэсэн юм судалгаанууд гарсан. Тэгэхээр байгаа нөөц бололцоос төсөв санхүүгийн хүрээнд бол авах ёстой арга хэмжээнүүд үндсэндээ авагдаад бэлтгэл ажил үндсэндээ дууссан л гэж байна.